За 3-7 хоногийн өмнө том бас шийдвэр гарсан. Onshore Resources тэсэндээ оюут толгой дээр одоо Rio Tinto-тай хамтран лиценз эзэмшдэг компани арбитрийн шүүхтэр нэг ялсан мэдээ. 2024 оны 12 сарын 19-нд олон нийтэд цацагдсан байна. Оюут толгойн асуудал одоо олон жил бас хилам дагуулж ирсэн. Тэгэхээр яг энэ цаг үетэй холбоотойгоор асуулт тавих зайлшгүй шаардлага үүсэж байна гэж харж байна. Яг тэгэхээр оюут толгойн бүлэг ордыг аваад үзэх юм бол үндсэн 5 ашиглалтын тусгай зөвшөөрлөд. За энэ бол яг нэг том ордуудтай тийм. Түүний 2 нь одоо жавхланд шивээ толгой гэсэн 2 орд бол Ontre Resource гэдэг одоо Канадын хөрөнгөний биржтэй бүртгэлтэй компани одоо мэдлэг байдаг. Тийм учраас өнөөдөр энэ 2 талбай дээр тусдаа хөрөнгө оруулалтын гэрээ байгуулах нэгсэндээ үүлэн чиглэлийн нар гарсан ийм зогсоод шийдэлтээр бид нэр зогсож байна гэсэн. За энэ үед бол засгийн газар хилцээрээ хийгээд Монгол улсад хамгийн ашигтай үйлдвэр юу вэ гэхээр ойлгомжтой болгож ирээд улсыг хурлаар болж хилцүүлж байна. Тэгэхээр оюут толгойн бүлэг ордыг бол бид нар бүгдээрээ мэддэг. Гэхдээ нийт нөөцийн 30% нь хамаардаг, алтны 40 орчим% нь хамаардаг одоо Ontre компани эзэмшилд байдаг 2 лицензийн талаар бол төдийлөн мэддэггүй. Тэгэхээр энэ талаар бас нэгэн дэлгэрэнгүй мэдээллийг би гişүүдтэй өглөө харууд юу цаадаг гэж. Харууд зүгээр шудраг зүг байх юм л байна. Бид нэр энэ ашиг Ontre цаашаа хуваахаас өмнө Монгол улсын 34% яригдах хэрэгтэй байхгүй. Засгийн газрын гişүүд болон ажлын хэсгийн гişүүд бүгдээрээ мэдж байгаа. Яг үнэхээр гадаад үндэснээс авах юм бол Монгол улсын хамгийн одоо ив нэгдэлтэй тий одоо яг эрх ашигтай ингээ хамтдаа нэгдэх цаг үеийн яг өнөөдөр мөн байгаа байхгүй. Тусгай зөвшөөрөл эзэмшигч хин үү? Монголын улсын бүртгэл дээр хин бүртгэлтэй. Ontre аахгүй. Rio Tinto биш. Ivanhoe биш. Turquoise биш тий. Оюут толгой биш. Ontre HK. Тэр оюутны засгийн газар тухайн үедээ бол оюут толгой дээр 2.3 тэрбум долларыг бас Монголын талд одоо төлөгдөх ёстой байсан өрийг тэгэлж өгүүлдэлсэн. Тэгэхээр та энэ ороо дээр бас шинэ хөрөнгө оруулалтын гэрээ хийх үү? За хоёрдугаарт оюут толгой дээр одоо яг 25 онд бас нэг үүлэн жилийн нар одоо үүлний цагаар зохиож байгаа нь бол зээлийн хүнтэй холбоотой. Монгол улсын эрх ашиг хангах ёстой. Дахин хийж энийг олон улсын жишгт бас нэгцүүлэх зайлшгүй шаардлага байна. За энэ хүрээнд авсан арга хэмжээ болон холбогдох баримт ичгэд заавал хяналт шалгалт хийх шаардлага байна гэж үтсэн учраас 89 гишүүний гарын үслэг цуглаж өнөөдөр улсын хурлын даргад одоо энэ шинэ парламентын анхны хянан шалгах төр хороо байгуулах тогтоолын цэцлийг бид хүн өргөн барьж. Үүний тулд Монгол улсын хурлаас оюут толгой бүлэг ордын ашиглалтанд Монгол улсын эрх ашигыг хангуулах, хүртэг өгөөжийг нэмэгдүүлэхтэй холбоотой баримт бичиг үйл ажиллагаанд хяналт шалгалт хийх, нотлох баримтлалыг шинжилэн судлан нээлттэй сонсгол зохион байгуулах, иргэд олон нийтийг тэнцвэрт мэдээлэлээр хангах арга хэмжээ авах шаардлагатай байна. За сайн мэдээтэй дөнгөж саяхан одоо шинэ 126 гишүүнтэй парламентын анхны хянан шалгах төр хороо оюут толгойн бүлэг ордын ашиглалтанд Монгол улсын эрх ашигыг хангуулах, үр өгөөжийг дээшлүүлэх чиглэлээр одоо улсын хурлын тогтоол маань амжилттай батлагдлаа. Нийт баялагын 32% нь ногддог. Алтны бүр 41% нь энэ хоёр лицензийн талбай дээр ногддог гэсэн. Тэгэхээр энэ дээр Монгол улсын эрх ашигыг хандсан одоо шинэ гэрээ зайлшгүй байгуулах шаардлага нөхцөл үүссэн гэж харж байна. Улсын хурлын бүрэн эрхийг давж одоо үндсэн үзүүрчин гэж энэ хоёр лиценз шилжих ямар ч үндслэл байхгүй. Rio Tinto-гоос авсан зээлийн хүүд нь бид нэр 18 тэрбум доллар төлнө гэсэн. Хамгийн гол нь бид нэр хугацаатай. Тэгэхээр бид нар бас 1 сарын 2 гээд одоо дараа жил эхлэхээс өмнө бараг хянан шалгалт түрүү хугацаа гарсан. Тэгэхээр энэс өмнө хугацааг энэ намрыг бид нэр ашиглаж 12 сарын 31 гэхэд хүүгээ буруулсан ийм хилцээрийг л бид нар зайлшгүй хийлээс. Тэгэхээр энэ ямар зүйл зөв явах вэ гэх юм бол энэ Ontre-гийн талбай дээр Монгол Улсын засгийн газар Ontre компанитай зөвшөлтсөлд орж шинэ хөрөнгө оруулалтын гэрээ байгуулж Монгол Улсын эзэмшлийн хувь хэмжээг ойлгомжтой болгоод улсын хурлаар оруулж бүрэн эрхийн хэмжээ батлуулж эцэлжээж нэгсэнтэй Ontre дээр Монгол Улсын эрх ашиг хангагдана. Үндсэн хууль болон холбогдох хууль тогтоомжууд биелэх боломжтой болно гэсэн. За улсын хурлын хянан шалгах төр хороонд хөндлөнгөөс нөлөөлөл үзүүлэх ямарч боломжгүй. Тэгэхээр одоо Монгол улсын яг өнөөдрийн одоо эрх зүйн байдлын хүрээнд ч гэсэн хэрвээ стратегийн ордын хил цаг татвараар орж байгаа бол Монгол улсын эрх ашиг заавал энэ хүндэгдэх шаардлагатай. Гэхдээ оюут толгой дээр байгаа 12 тэрбум долларын хувь нэлэгчдийн зээлийн
11% зээлийн хүү 3%-аар бууруулахад 1.4 их найт төгрөг буюу ахмадын тэтгэврийг 22%-аар нэмэх хэмжээний мөнгө хэрэгдэж байгаа байхгүй. Өөрсдийн гэрээгээр олгосон эрхээ хэрэгжүүлэх тэр хугацаа одоо дуусахад бид нэр 105 хоног л үлдээд байна л да. Тийм учраас сангийн сайдаа би танаас асуугаад байна. Тэгэхээр нэг төсөл дээр яагаад Монгол улс 11% гүйдэхэд онтрэ 6.7% гүйдэхэд байна. За ерөнхийдөө өдрийн мэнд хүргэе. За маш тодорхой асуулт шийдэл асуумаар байна. За оюу толгой бүлэг стратегийн ордын хил загт албан ёсоор оршиж байгаа Онтра компани эзэмшилтэйгоо Жавхлан Шивэ толгой гэсэн энэ хоёр үндсэн лиценз дээр яг оюу толгой дээр бид нэр 2009 онд хөрөнгө оруулалтын гэрээ байгуулсан шиг бид нэр гэрээ байгуулах уу? Энэ баталгаажуулах үйл процесс Монголын тал огт мэдээгүй. Монголын талын одоо жишээлбэл 34% эзэмших байсан юм уу? Амнатаар урдуулах байсан юм уу? Энэ бүгд нэгсэндээ орхигдсон гэсэн баггүй. За Английн Оксфорд их сургуулиас тавтан мэдчилж байна. За энд одоо манай нэг одоо бас алдартай багш байгаа. Пол Коллер гэдэг Оксфорд их сургуулийн одоо ялангуяа уул уурхайн чиглэлээр уул уурхайн баялаг, за уул уурхайн одоо засаглал одоо дахин хилцэл хэрэгтэй энэ чиглэлээр бас дэлхийн алдартай нэгэн багштайгаа уулзахаар ирсэн байгаа. Би Нагийн уралдсан байгалийн баялагийг хэрхэн удирдах тухай сургалтыг явуулдаг л да. Нэгдүгээр Рио өөрөө Канадын зэсийн том нөөц эзэмшдэг компани яг энэ 6% хүүтэйгээр төлбөр хийдэг. Ямар шийдэл гаргаж ирэх нь вэ гэж биднээс бүгднгээс нь ихэд нь шүү дээ. Ерөнхий сайдын захирамж гарсан байж 73 дугаар захирамж 8 сарын 22-нд гарсан байна. Тэгэхээр та нар сарын хугацаанд яг юу хийсэн бэ? Засгийн хурлын энэ 7 хоногийн товд бол албан ёсоор оюутлогоо компани танилцуулга бол орсон боловч чигдэр оюутлогоо компаниас за энэхүү хуралд оролцох боломжгүй гэсэн албан тоотыг гүйцэтгэх захирлын гар үсгтэйгээр ирүүлсэн байна. Хянан шалгах төр хороо байгуулагдсанаас хойш яг өнөөдөр бол ингээд 3 сарын хугацаа өнгөрч байна. Тийм учраас өнөөдөр оюу толгой компани энэ дэр одоо хянан шалгах төр хорон дээр бол заавал хурж ирэх ёстой. Мэдээлэлээр хангах ёстой. Энэ ч үүргийг бас хүлээх ёстой. Монгол улсад бүртгэлтэй Монгол улсын 34% эзэмшил төрийн өмчийн оролцоотой компани учраас энэ үүргээ бас бусад аж ахуйн нэгжүүлчийг заавал хүлээх ёстой гэж үзэж байна. Дэлхийд нэгдүгээр ч ихсэж байна. Онтрагийн талбай дээр Хойд Хьюго гэж байгаа. Хойд Хьюго дээр хайгуулын үр дүн нь дэлхийд нэгдүгээр ч ихсэж байна. Гэтэл өнөөдөр бид нэр Онтра дээр гэрээ хийж чадаагүй гадаадын хоёр компани биднээс өмнө гэрээ хийгээд ашгаа авалцсан. Иймэрхүү байдалтай байж болохгүй байхгүй юу? Энэ асуудлаа бид нэр заавал шийдэх ёстой юм. Өнөөдөр 10 сарын 17-ны өдөр 12 сарын 31-нд хүрэхэд биднэрт ердөө нэг 50 хүрэхгүй хоног үлдсэн байна. Ийм амин чухал Монгол улсын эрх ашгийг нэгдүгээр тавьсан асуудал дээр нам хамаарахгүйгээр бүгдээрээ нэгдэх ёстой байхгүй. Монгол улсын эрх ашгийг нэгдүгээр тавьж нэгдэж чадах нь үгүй. Сандал ширээний асуудлаа хоош нь тавьж хагаад Монгол улсын эрх ашгийг шийдэж чадах нь үгүй. Улс төр ямар ч байж болно. Улс төрийн янз бүрийн зүйлээр явсан ч гэсэн бид нар оюу толгойн асуудлыг цаг хугацаанд нь заавал шийдэх ёстой. Энэ бол өөрөө Монгол улсын 3.5 сая иргэний хүлээлт байгаа. За зарим гишүүч гэсэн хэлж штэ. Бүр болохгүй бид нар өөрсдөө яваадч. Оюу толгой компани дээр бид нар одоо хянан шалгах төр орныхоо хүрээнд ч гэсэн улсын хурлын гишүүний бүрэн эрхч байна. Өөрсдөө очоод одоо компани дээр очоод танилцъя. Үнэхээр аюулгүй байдал нь парламентын орнд хангагдахгүй гэж үзэж байгаа бол бид нар өөрсдөө очиход бас бэлэн байна. За хянан шалгах төр орны 11 гишүүд бол 3 сард өстө байнгын хороо шиг хуралцаар ямар ч гэсэн хоёр талыг хилцээрийн ширээн дээр суулгахлаш Рио Тинто Монгол Улсын засгийн газар албан ёсоор 27-нд буюу энэ ихт өдрөөс албан ёсоор эхлэж байгаа. Рио Тинтогоос маш том баг ирж Монгол Улсын засгийн газартаа албан ёсоор Онтрагийн асуудал болон зээлийн хүү бууруулахлаар хилцээр эхлэж байна. Далдуурхан бүтээн байгуулалтын явцад гарсан 1.9 тэрбум долларын нэмэлт зардал 30 орчим сараар хойшлуулсан нь буцаад хөрөнгө оруулагчдыг төөрөгдүүлсэн алдаа байсан гэдгээ одоо нэгсэндөө хүлээн зөвшөөр 138 сая доллар буюу 500 тэрбумыг төлөх эцсийн шийдвэр ингээ гарч байгаа юм. Одоо Rio Tinto шиг те одоо яг team компаниудад санхүүгийн модель дээр нь ажиллаад санхүүгийн тэр шийдлийг нь гаргаад зээл авбал яг өөрийн хөрөнгөөр яах юм хэдэн доллар хаанаас босох юм. Нэг тэр зөвлөгөөг нь өгдөг байсан хүний хувьд тий одоо жишээлбэл Rio Tinto-гийн юу хийгээд байгааг бол маш сайн ойлгож байгаа гэсэн байна. Засгийн хурал дээр оюу толгойн асуудлаар хянан шалгах төр ороо байгуулагдаад яг 4 сарын хугацаа өнгөрч байна. За 4 сарын хугацааны хүрээнд бол бид нар нотлох баримт цуглуулах хүрээнд нийтдээ 60 мянга давсан одоо хуудас нотлох баримт цуглуулсан байна. За энэний дийлэнх нь буюу 50%-аас дээш нь бол дандаа ямар нэгэн байдлаар байгуулгын нууц, төрийн нууц, албаны нууц,
маш нууц гисэн тамхтай байна гэсэн. Дуулсан энэ олон бичиг баримтуудыг засгийн газраас гаргасан энэ нууц давсан бичгүүдийг оюу толгой дээр ил болгох уу? Ил болгож иж буцаад бид нэр ард түмний мэдх эрхийг хангасан одоо сонсгол зохион байгуулах нөхцөл боломж нь одоо нэгдэх гэдэг юм л байна. Монгол улсын эрх ашиг хангагдтал бид нэр хянах шалгах төр ороо дугарсаар болно. За ямар ч хэлсэн бидний одоо авсан мэдээллээр 68 73 захирамжаар болгосон ажлын хэсгүүд бол Rio Tinto компани хооронд хилцээрт 4-7 хоногоос албан ёсоор орсон гэж үзэж байгаа. Тэгэхээр яг бидний хүсэжсэн зүйл ерөөсөө хилцээрт албан ёсоор ороод энэ ажил цаг хугацаанд үргэлжлэх байсан. Тэгээ хоёр тал ямар ч хэлсэн албан ёсоор ингээд хилцээрт орсонд бол талархалтай хандж байгаа. Ялч гэдэг бол одоо хянах шалгах төр орооны нотлох баримт цуглуулах хүрээнд ирж илүү бодиттой одоо бас өөрийн өнцгөөс одоо асуудлыг тайлбарлах тий одоо энэ бас том боломж гэж бид хүн харж байгаа. Тэгэхээр одоо хянах шалгах төр орооны сонсгол гэдэг бол хин нэгнийг цоллох биш тий. Энэ бол одоо тухайн бүрээ хязгаарын хүрээнд хянах шалгах үйл ажиллагаа явуулахад илүү нэмэлт нотлох баримт цуглуулах одоо үйл ажиллагаа нээлттэй олон нийтэд нээлттэй мэдх хэрэгээр хангасан ийм үйл ажиллагаа байна. Тийм учраас одоо өнөөдөр зарлагдж байгаа гэрчүүдийг бүгдээрээ одоо хянах шалгах төр хорооны сонсголт идэвхтэй бас оролцоосоо гэж одоо хянах шалгах төр хорооны гишүүдийнхээ өмнөөс бас хүсэж байна.